Sen ben sana sürçer, Reebok brandi, happy workout soru şişirdi, hiç doğru kutlet bütün masa dene. Заунада бай та бүхэндээ гэрийн нөхцөлд хэрхэн цээж болон гарны тасгалыг хийж болох вэ гэдгийг зааж өгч байна. За энэ хүү тасгалыг хийхдээ та гэрийн нөхцөлд гантел хэрэг гантел байх боломжтой сан орлуулж хийх боломжтой. За эхний тасгал маань цээжний одоо илүү мах болон гарны тасгал байгаа. Та гэртээ байгаа тохиолдолд эхний удаа 25 удаа хийх боломжтой, дараагийн удаа 50 удаа хийх боломжтой байгаа. За хоёр дахь тасгал маань болохоор бас муу айл гарны тасгал байгаа. Та энэ тасгалыг хийхдээ бэлтгэх байдлаа 90 градусаар гараа барьж өгсдөө ингэснээр таны гарны доотлол болон гарны одоо булчин тэр чигтээ ажиллах боломжтой байгаа. Та энэ тасгалыг 15 удаа хийх боломжтой, давтан хийж байгаа тохиолдолд 30 удаа хийх боломжтой байгаа. За дараагийн тасгал маань болохоор сешн тасгал байгаа. Та энэ хүү тасгалыг хийхдээ гэрийн нөхцөл нурууныхаа доор бий тавьж аваад хийх боломжтой байгаа. Та энэ тасгалыг 15-аар 3-4 удаа хийх боломжтой байгаа. Та бүхэн өнөөдрийн хичээл таалагдсан гэдэг сэтгэлтэй. Бүгд ухаар, бүгд шантар, яг одоо урагшлах бүгд.